компани төсөв төрийн банкны 25% 75 тэрбум төгрөг, хөрөнгийн бирж 20 тэрбум, оргил аршин сувлэлт 7 тэрбум, за Монголын цахилгаан холбоо компани 7.6 тэрбум, Монгол шүүдэн компани 66% 20 тэрбум төгрөг, за Эрдэнэт булганы цахилгаан төгөөх сүлжээ компаниг 30 тэрбум төгрөгөөр хувьчлахаар тусгасан. Ингэснээр улсын төсөв төвлөрг орлого 159.6 тэрбум төгрөгөөр нэмэгдэнэ гэж тооцж байна. За дээрх газрууд бүгд ашигтай ажилтдаг төрийн тэжээдэг гэж болно. Гэтэл ийм бага үнээр хувьчлах гэж байгаа нь эдийн засгийн хүнд байдлыг ашиглан төрийн өмчийг үнгээдэж хувьчилж авах гэсэн оролдлого гэж үзэж байна. Эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалд төрийн банкыг хувьчилна гэдэг бол зөвхөн одоо энэ ямар нэгэн одоо арга замаар цөөн тооны нөхтүүд л одоо тийм ээ эдийн засгийн хүндрэлтэй цаг үеийг дайланд болж одоо том том үлдсэн хэдэн цөөн төрийн өмчийг л одоо хувьчилж авах гэсэн улаан арсан юм дотлоход хийж шүү дээ. Энийг өөрөөр юу гэж харах юм ер нь тийм. Тэгээд өнөөдөр зүгээр хамаг нийгмийн анхаарлыг одоо Эрдэнтийн 49% руу хандуулад араар нь өнөөдөр одоо юу гэдэг нь эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалд эдийн засгийн одоо арга хэмжээ авч байгаа нэрийн дор цөөн хэдэн одоо төрийн компаниудаа хөвчлөх имэл явуулал явуулж байгаа. За эдийн засаг хүнд байгаа дээр нь үн ханшны докторгүй байгаа энүүд өмч хөвчлөгийг явуулж төрийн өмчийг үнгүйдүүлэх нь ихэхэн эрсдэлт агуулдаг байна. Эмээс улсын хурлтыг ардчилсан нам өмч хөвчлийн эсрэг байр сууриа илэрхийлсээр байгаа юм а. Эдийн засгийн ийм докторгүй байгаа нөхцөл байдалд бол өмч хөвчл явуулах нь бол одоо их том эрсдэлт агуулдаг л та. Тэгэхээр үн ханшны докторгүй байгаа ийм цаг үед тэгээ одоо долларын ханш ийм одоо савлгаатай байна тийм. Тэгээд ийм нөхцөл байдалд өнөөдөр энэ одоо байгаа эдэн төрийн өмчийн компаниудад хөвчлөн гэдэг бол үндсэндээ бол одоо юу гэдэг нь дараа гарсан л ажлуудын нэг л дээ. Тэгээ одоо өөр нөхцөл боломжоо дайчлах хэмнэлт одоо тийм ээ янз бүрийн одоо горим шилжих барих гэдэг энэ асуудал руу юу юм аа хийхгүй. Зүгээр бэлэнчлээл байгаа эдэн юм аа зараал нэг ямар ч байсан гал алдахгүй төсийн одоо зардлуудаа нэг нөх ийм л одоо зорилго тавьж ажиллаж байгаа гэсэн. Энийг бол ер нь төсөв урчих цагаас эхлээд бид шүүмжилж байгаа шүү дээ. Ер нь бол энэ буруу. Одоогор Монгол шүүдэн компани хувьчлах үнийн саналаа төлөөлөн өдөртөх зөвлөлийн сангийн хамт хөргөөсөн мөн нэгэн төвчлөгтөнд тодорхой болсон төрийн банк зах зээл дээр их мөнгө хайсан тоглолт хийхгүй байх үүрэг авчээ. Мөн хувьчлалын тохироо Монгол ардын намын бизнесийн бүлэглэлийн хүрээнд өрнөж байгааг харьцаг олон нийтийн дунд байгаа юм. За улсын хурлд үнэмлэх ялалт байгуулж 65 судал авсан эрх баригчид хүч төрөн өмч хувьчлалыг явуулж байгаа нь хэр оновчтой шийдвэр болохыг цаг хугацаа харуулх үзээ.